Тон хөтөлбөрийг Голын банк онцгойлон хүргэж байна. Сайн сайхны санхүүжүүлнэ. Арийн мэдээ хүргэжтэй тоонтой хөтөлбөр 5-7 ордтой холбоотой мэдээлэл та бүхэнд зөвлөхөөр бэлтгэлээ. Өнөөдөр ажлын хэсэг 5-7 орд төр стратегийн хөрөнгө оруулагчийг шалруулах сандыг хэллээ. Өөрөөр хэлэх юм бол Монгол Хятад Японы хамтарсан Шинхуа Энержи Сумитомо консорт сумыг бол 5-7 орд төр хамтарч хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах боломжтой гэдэг сандыг илэрхийлсэн юм. Сонгон шалралтад үндсэн нөхцлүүд ямар байсан бэ гэдгийг та бүхэн хөтөлбөрөөр ихэнд харуулъя. За сонгон шалралтын нөхцөлийг харах юм бол нүүрс олборлох, нэмэлт тайгуул хийж нүүцийг нэмэгдүүлэх 2.5 жил багтаан жилд 30 саяас баггүй нүүрс баяжуулах хүчин чадлыг бий болгож нэмэн өртөг шингээсэн бүтээгдэхүүн экспортлох, дүнчлэн бүтээгдэхүүнийг 2-оос доошгүй зах зээлд нийлүүлэх 5-7 гашуун суга чиглэлийн төмөр замын сүйр бүтцийг өөрийн хөрөнгө оруулалтаар барих ашиглалтанд орсноос хойш 30 жилийн дараа 51% төрийн мэдлэлд үн төлбөргүй шилжүүлэх, за бас түүнчлэн хөрөнгө оруулагч компаниг 51%-аас доошгүй хувийг нь бол Монголд нүүрс олборлох, боловсруулах, тээвэрлэх, экспортлох, 5-аас доошгүй жилийн ажлын туршлагатай, хямлтын багцаас доошгүй хувь нь Монголын өмчлөлтөө хувийн хэвшлийн компани буюу консорциумын одоо өмчлөлт байх шаардлагатай гэдэг үндсэн нөхцлүүдийг тавьсан юм а. Тэгэхээр энэ тал дээр ажлын хэсгийг ахалж ажилласан Монгол улсын сайд Инх сайхны яриаг та бүхэнд үзүүлээд хөтөлбөрөөр хөрвүүлээ. Тэгэхээр би бол чадлах хоёроор хичээгээд үзье. Тэгээд ерөнхий сайд бол хамгийн анхны надад өгсөн даалгавар нь бол энэ 5-7 нүрсний урхад хөрөнгө оруулагч чадварлах тендерийг өмнөх засгийн газар зарлцсан байсан. Тэгэхээр энийг шалгуулах ажлыг одоо ахлаад яваа гэж ингэж үүрэг өгсөн. Цаг алдмааргүй байгаа. Яагаад гэхээр Монголоос эерэг сайхан мэдээлэл дэлхийн ертөнцид очихгүй их бодлаа. Бас энэ бол нөгөө гадны хөрөнгө оруулагч чадварлагч гэдэг агаар нэг айл. Тийм учраас ажлын хэсэг бол маш шуурхай ажиллаж байгаа. Уралдаан шалгуулалтанд хөрөнгө оруулагч шалгуулах нэг хэрэг. Хамгийн хэцүү асуудал нь бол тэдэнтэй хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах асуудал. Одоо нөхцлүүдэд тохирох төр юу их юм? Энэ консорциум юу их юм? Хамгийн гол нь яг жинхэнэ утгаар нөгөө төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа гэдгийг цоо шинүүдээр харж хийх юм шаардлагатай болж байгаа. За энэ хүү Монгол улсын сайд одоо ямар хэмжээнд ажлын хэсэг ажиллаж байгаа? Ажлын хэсэг Дуул Уурхан сайд, зам тээврийн сайд, сангийн сайд гихмичлэг хүмүүс багтаж ямар санал илэрхийлж, ямар зах зээлийн үед бид хөрөнгө оруулагчдад ямар шаардлага нөхцөлийг тавьж байгаа юм бэ гэдэг талаараа бас ярилаа. Тэгэхээр бид үргэлжлүүлээд зах зээлийн төлөв байдал энэ цаг үед бас ямар байгаа юм бэ? Кокс нүүрсний зах зээл, за бидэнд нүүрсээ зарж борлуулах зах зээл, өнөөгийн үн ханшиггийн гихмичлэн гадаад дотоод хүчин зүйлс бас ямар байна гэдэг дээр бид үргэлжлүүлэн ярилцахаар эрдэс байлгийн эдийн засагч Наранбаатар институттай оройд байна. Оройн мэдүргээ танд. Сайн байна. Тэгэхээр коксч нүүрсний үнийн түүхийг бас харж үзэх хэрэгтэй л да. Ямар цагдоор бид 5-7 стратегийн хөрөнгө оруулагчийг бас тодруулах, хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах ажлыг хийж байгаа юм бэ гэдэг ажлыг бас харах хэрэгтэй болно. Тэгэхээр 2009 оноос хойш үнийн саналыг ингээд үнийн түүхийг аваад үзэх юм бол 2012 онд бол хамгийн өндөр үнэтэй байсан л да. Түүнээс хойш ингээд бүр хэд дэхэн буурсан. Энэ шалтгааныг та бас товчгондоо юу гэж төгөндөг вэ? Тэгэхээр 5-7 орд бол улс өөрийнхөө хөрөнгөөр хайгуул хийж болсон. Хамгийн одоо том орд Монгол улсын нуулархан салбарын ирээдүйн хандлагыг яа харахгүй тодорхойлох эдийн засгийн одоо гол ачааллыг нуруунд дээр өргөх юм том орд. Тэгээ энэ орд бол социалист нийгмийн үед бол олдсон. Тэгээ харамсалтай нь бол нүүрсний үн бага зах зээл байхгүй гэдэг шалтгаанаар олон 10 жил дарагдсан ийм орд. За 2009 оноос бол дэлхийн зах зээл дээр кокс нүүрсний одоо эрэлт нэмэгдсэн байдаг. За үүнтэй холбоотой бол бид нэ 5-7 ордуудаа 5-7 бол нарийн сухатын одоо бассейнд байгаа нүүрсний ордуудаа ашиглах бололцоо олгонцтой гарч ирсэн. 2009 оноос өмнө бол Монгол улс жилдээ нэг 7-8 сая тонн
нүүрс, эрчим хүчний нүүрс дотоод ашигладаг ийм жижигхэн өөрийнх нь зах зээлтэй. 9 оноос хойшоо бол харин экспортын баримжаатай нүүрсний энэ төслүүд нь бол хэрэгжиж эхэлсэн ийм юм та. За тэгээд 2000 одоо өнөөдөр бол 2000 яг тэр үн өсөж байгаа тэр нөхцөлд бол Монголын 5-7 орд төр бол хөрөнгө оруулъя гэдэг 15 компани саналаа ирүүлсэн. 2010 онд. Тэгээд энэс хойш бараг 4 жилийн дараа өнөөдөр хөрөнгө оруулах төр стратегийн хамтрагчаа одоо цаашаа явах уу гэдэг юугаа сонголоолтой тийм. Тэгэхээр ямар нөхцөл байдал бид нэр энэ стратегийн хөрөнгө оруулагчийг сонгох юм гэдэг хэдэл бас нэг олон улсын шинжээчдийн судалгааны одоо байгуулган тийм. Маккуи компанигаас. Тийм, Маккуи компанигаас судалгааны тооцоолуудыг харъя гэж үзчихгүй тийм. Энэ дээр одоо энэ телевизээр бол юу хааж байгаа. За нүүрсний түүхэн. За 2009 онд бол нэг кокс нүүрсний дэлхийн зах зээл дээр тоон нэг 120 орчим доллар байсан байна. Тэгээд 2011 онд бараг 400 орчим доллар өссөн. Дөрөв дахин шахан өссөн. Энэ ямар шалтгаан байна гэдээ огцсон өссөн юм гэхээр Австрал бол гол кокс нүүрс нийлүүлэгч. Гэтэл тэнд бол өөр болоод хамаг ухаанууд нүүрс давтаад ингээд нийлүүлэлтийн цочид дутагдал гарсангууд Энд бол тийм шок үсэд ингээд нүүрс нь үнэлсэн. Энэ үед бол монголчууд харин тодорхой хэмжээнд нүүрсний ордуудаа бэлтгэсэн байсан учраас хятадын зах зээл рүү бас орж тодорхой хэмжээнд бас байсаар эзлэх боломж гарч ирсэн. Гэтэл бид юу гэж дүгнэсэн бэ гэхээр ийм одоо 300-400 доллар юм банкын байх юм шиг бодоо. Тэр үед бол бас их тийм харлан байдлаар энэ хөрөнгө оруулагчтай бол харилцсан байл. Яг энэ одоо сонирхолтой байгаа үед бол олон компаниуд хөрөнгө оруулах сонирхол илгээсэн 15 компани тийм үү. За тэгээд нэг Австралийн уур хаанууд чи хэвийн ажиллагаанд ороод 12-13 онд нийлүүлэлт ингээд нэмэгдэж ирэхээр үн буугаад эхэлчихсэн л зах зээлийн хавьлаар. Тэгээд одоо буусаар байгаа 2014 онд өнөөдрийн байдлаар бол нэг 93 орчим доллар болчихно. Нөгөө 400 долларын үнэтэй кокс ч нүсчихнэ. Тэгээд цаашдаа энэ юм ямар хүн нөхцөл байдлаас үүсэж ирэх хэрэг ерөөсөө хятадын одоо нүүрсний кокс нүүрсний одоо хэрэглээ өсөж байгаа боловч түүнийг хангахч нийлүүлж байгаа тэр Австрал, Индонез, сүүлийн үед Оросод төмөр замаа тавьж байгаа маш хурдтай Монголд өсөлтөд ингээд ороод ирсэн. Эдгээр нийлүүлэлтийн тоо нэмэгдэж байгаа учраас ерөнхийдөө мөн амтах. 20 сая тонн нүүрсний нийлүүлэлт хийлэгдэх гэж байна. 20 сая тонн. Тэгээ 20 сая тонн. Тэгээ цаашаа ингээд харахаар хятад улс бол манай гол зах зээл шүү дээ. Тэгээд 12 онд нэг 50 гаруй сая тонн кокс нүүрс авч ирсэн байна. 13 онд 70 гаруй сая. Тэгээд ингээд жилдээ нэг 5-10 сая тонноос буугаад байна да. Тэгээд буурж явсан байгаад 19 онд нэг 40 гаруй сая тонн нүүрсийг л импортоор авах тооцоол харагдчихгүй. Энэ юу гэж хэлээд байгаа нөхөр хятадын өөрсдийнх нь нийлүүлэлтийн үйлдвэрлэлийн потенциал бас өсөж байгаа. Тэ мэ? Дээрээс нь хятадын эдийн засгаас тийм өсөлт нь удаас өсөж байгаа учраас импортыг нь хэрэглээ жилд нэг 5 сая тонн хомигдно гэсэн ийм одоо зах зээлийн таагүй мэдээ их нь да байгаад байгаа байхгүй. За гэтэл Ус жилдээ 30 сая тонн гэж төлөвлөлөөд өгдөг. 30 сая гэж тоон төлөвлөлөд бид нэр арай хийсэн 15-16 сая тонн. Тий. Энэ жил бол нэг ихний 11 сарын байдлаар 17 сая тонныг бол нийлүүлсэн байж байгаа л да. Тэгэхээр ийм хэмжээний зах зээл дээр бид нэр том тоглогч болж өрсөлдөх ч байгаа. Ийм одоо амбицаар бол 5-7 одоо тендерийг зарлжээ гэж би харж байгаа. 19 оны төвшөнд бол 40 гаруй сая тонн болж импорт хэмжээ буурна. 5-7 орд дээр тулгаж байгаа Монголын шаардлага бол та нар 2 жил хагасын дотор 5-7 бассейнаас 30 сая тонн нүүрсийг баяжуулаад хятадын зах зээлд зараа гэдэг юм хатуу тоолголт хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр зах зээлийн нэг таагүй нөхцөл байдалд энэ стратегийн хөрөнгө оруулалт нь сонирхлоо илэрхийлнэ гэдэг бол бидний хувьд бол үнэхээр аз авшаантай хэрэг болж байна гэж үзэж байгаа юм. Тэгэхээр цаашаа асуудлыг явуулахын тулд стратегийн хөрөнгө оруулагчтайгаа одоо засгийн газар гэрээ хийх ёстой. Энэ гэрээн дээрээ бас хитрхийн их одоо хатуу нөхцлүүдийг тулхаад ингээд байх юм бол ингээд олж ирсэн хөрөнгө оруулалтаа бас үргэлж хийх гэсэн бас юм. Эмэлт бол энэ нэг үеэрхэд бас байгаа. Тэгэхээр маргааш нөгөөдрөөс бол ажлын хэсэг буюу Монгол улсын сайд нэг сайхнаар ахлуулсан ажлын хэсэг 3 компани төлөөлөлтөд уулзах юм билээ. Хятад, Монгол, Японы компани төлөөлөлтөд уулзаад цаашид хөрөнгө оруулалтын гэрээг ямар нөхцлөөр хийх вэ гэдэг саналаа солилцох юм байна л да. Тэгэхээр тэр санал чухам бас Монголын талаас одоогоор тодорхойгоос ямар санал дүнэлтүүд байгаа бол ямар саналыг бас тодорхой санал болгож хэлэх гэж байгаа бол гэдэг бид бас асууж тодруулсан. Тэгэхээр Монгол улсын сайд инг сайхны тайлбарыг бас тавхан үзүүлээ. Хамгийн түрүүнд хөндөж байгаа асуудлыг өгөхөөр за манай 5 толгойн энэ нүрсний ордон дээр
сайн баяжуулах үйлдвэр барих хэрэгтэй. А энэ гарц байгаа бүтээгдэхүүн хятад болоод өөр бусад зах зээлд том зах зээлүүдэд хүрэх ёстой. Өөрөөр хэлбэл нэг зах зээлийн төлөө биш олон зах зээлийн төлөө өрсөлдөөн бий болох ёстой гэдэг энэ асуудлыг тавьж байгаа. Одоо түншлэгч маань энийг бол маш сайн хүлээн зөвшөөрж байгаа. Дээр нь бид тавтлогоо бас ард түмэндээ хувьцаа тараацсан байгаа. Яг хувьцааг шууд аваад одоо хол болгочих нь юу юм те. Гэхдээ ямар ч байсан өмнөх засгийн газрын хийж ирсэн энэ ажил цаашаа үргэлжлэх ёстой. Уламжлагдах ёстой. Тийм учраас 1072 хувьцаа үн цэнтэй байж энэ шийдлийг бол олъё гэсэн энэ дээр бол бид бүгд санал нэгдэж байгаа. Дээр нь бид таван толгоос гашуун сухай тэнцвэлд төмөр зам барих га зөндөө олон ажил хийсэн одоо Чингис Бондос маш их олон мөнгө өртсөн байж байгаа. Тэгэхээр энэ ажлыг цааш нь үргэлжлүүлээд авч явах хэрэгтэй гэдгийг бас ярьж байгаа. Дээр нь нэгэнт өөртөө 30 жилийн хугацаатай энэ ажлыг одоо хийгээд 30 жилийн дараа Монголын төрд 51% төмөр замын суур буцаа шилжүүлнэ гэж байгаа учраас бидний өмнө оруулсан мөнгийг эргэж одоо буцааж төлөх болцоотой юу гэдэг асуудлыг асууж байгаа. Энэ дээр бас ер нь бол нааштай байгаа. За энэ бүх асуудлууд бол бүгдээрээ хилцээр явцад нарийн тохиргоо хийгдэх юм аа. Дэлхийн онцгой хүүхэн байгууллагуудын эрх хүндийн жиндүүрсэн Эван Кирситгүй 2014 оны Монгол Улсын шилдэг банкар Олимп банкийг тодруулна. За гихмичлэн санлуудыг бол ажлын хэсгийн бол 50 гэдгээ илэрхийлж байна. Тэгэхээр 5-7 ордын өрсөлдөх чадвар бас энэ цаг үед ямар байгаа гэдэг асуудал зөвхөн л дээ. Үний асуудлыг сая харлаа. Үний прогнозтой уялдуулаад харахад 5-7 ордын өрсөлдөх чадвар ямар байх вэ? Тэндээс хамаарад хөрөнгө оруулагчийн нөгөө ашигтай ажиллагаа хаана ашигтай байх бизнесийн зарчим бас харагдана л дээ. Та юу гэж дүрэн гэж. Тэгэхээр 5-7 ордын өрсөлдөх чадвар өнөөдрийн байдлаар бол маш сул байна. Бид одоо нүүсээ угааж баяжуулахгүйгээр түүхийгээр нь зарах гэх нь бол маш бага үнэтэй. Тэгээд маш кэвийн зардал шингэсэн. Тэгээд автаар тэмрэлж байгаа шүү дээ. Ийм бүтээгдэхүүн ашигтай ажиллах хэцүү л дээ. Тэгээд тийм учраас хөрөнгө оруулагч нарт бол 30 сая тонн үрсийг угаах гол шаардлага бол засгийн газар тавьсан. Тэгээд угаахаар бол мэдээж чанар өндөр болно. Чанараа дагаад үнэснэ. Илүүдэл одоо хог хаягдал нь бол хайх учраас тээврийн зардал бол үрхтэлтэй болно. За тэгээд төмөр замаа ашиглалтанд оруулах юм бол одоо тээврилж байгаа тээврийн зардал бол маш талан бууралт. Яг өнөөдрийн байдлаар бол 5-7 ордын хэмжээнд 1 тонн үрсээ уурхай олборлоготой 40 гаруй доллараар олборлж байна. Тэгээд тээврлэхээр нэг 25 доллар. Тэгээд нөөцийн төлбөрийн үйлдвэр юмнуудаа нэмэхээр бараг 68 70 орчим доллараар зарж байгаа байхгүй. Тэгтэл зарж байгаа үнэ 70-75 доллар. Үндэ Монгол Улс бол энэ 5-7 ордын ус өнөөдрийн нөхцөл байдлаар нэг 5 долларын зүрх гарч байна. Ашгийн төлөө ашгийн төлөө ажиллаж байгаа гэсэн үг л дээ. За энэ кокс нүүсний үнийн таамаг бол цаашаа бол энэ ер нь бол үн өсгөхөд нэлээд хэцүү байдалтай харагдаж байна л да. Энэ макро ресурс тий 14-ны 10 сард хийсэн судалгааг харуулж байна л да. Эрүүл нийлүүлэлтийн үндэслэл. Тэгэхээр 14-нд бол зүгээр дэлхийн зах зээл дээр хүн бол 93 5-7 бол одоо 75 доллараар зарж байгаа шүү дээ. Юугар энерги ресурс тий. Тэгээд 15-нд бол өсөхгүй юм байна. 16-нд бол 2-3 доллар өсч магадгүй. Тэгэхээр ингээд ойрын 2-3 жилд өсөлөө гэхэд 5-10 доллараар өсөх юм л прогноз харагдаж байгаа юм. Тэгэхээр ийм актер нөхцөлд хөрөнгө оруулагч бол өнөөдөр эрсдлээ нуруун дээр өгөөгээл орж ирж байна л дээ. 3 гаруй тэрбум доллар баг орох болов уу гэсэн зүгээр тооцоол байх энэ төсөлд тий. 1 тэрбум нь тэр төмөр замынхаа бүтээн байгуулалтанд явна. 2 тэрбум уурхан хөгжүүлэлт болон ажиллах үйлдвэрийн нэмэлт хүчин чадлын үүд явах учиртай. Тэгэхээр монголчууд бол энэ үйлдвэр ашигтай ажиллах гэхээс илүү ажиллаж байгаа юм чухал байгаа байхгүй. Энэ хөрөнгө оруулалтыг татхан жоол байгаа байхгүй. Өнөөдөр бид Монгол улс жилдээ 300 сая долларыг арай хийж татаж чадчихжээ. Тэгээд 3 тэрбум доллар гэдэг бол бид ямар хэмжээний хөрөнгө оруулалт татах гэж байгаа лээ тийм. Энэ мөнгө ороод ирэх юм бол маш олон ажлын байр, маш олон хангамж нийлүүлэгчнүүд ажилтаа бол маш олон монголчууд бизнестэй болно гэсэн.
Тэгээ мөний энэ баг төвшөнд бол яг хөрөнгө оруулалтаа бол 10-аас 15 жилд нөх урт хугацааны төсөл гэдэг нь харагдчих. Тэгэхээр одоо яг бизнес салаас нь харах юм бол асар их эрсдлийг бол хөрөнгө оруулагч үүрх юм байна л дээ. За яг ингээд тэр орж ирсэн тэр одоо үлдчихэд байгаа тэр цаашаа гэрээ хийхээр шалгарчихад байгаа консорциумын бүтцийг харах юм бол бас их айтаахан бүтц харагдаад байна. За Монголын тал байна. Хятадын тал бол гол түүхий давагч. За Япон бол манай хоёр дахь зах зээл бидний хүсэж байгаа дараагийн зах зээл. Японлын хүмүүсээ нийлүүлэх юм бол өндөр үнэтэй зарч чадах байхгүй. Тэгээ саяхан Ши Жинпин дараа ирээд Монголд бол боломж нээгээд өгсөн шин. Хятадын одоо нутаг дэвсгэрээр төмөр замаараа бид нэр 40 хүртэл хувийн тарифын хөнгөлтөөр гоот зах зээл өнөөсөө чинь гарах болцоог нээж байна та нарыг энэ боломжийг ашиглаарай гэж хэлчих. Тэгэхээр Япон Монгол хятад гурав хамтарна гэдэг бол хоёр зах зээлтэй бид нэр хамтарч хамтарч байна. Ашиглалтанд орох гэдэгээр бас нэлээд хүнд ашиг бүтэлтэй ер нь их боломжийн хувь харагдчих. Эндээд ярахаар нөгөө талд нь Peabody нэрчээ тэгвэл Америкчууд ямар ч санал тавьсан бэ? Яагаад монголчууд хөлийн зөвшөөрсөнгүй вэ гэдэг асуулт гарч ирнэ л дээ. Та судлаачийн хувьд юу гэж харж байна? Оо яг бизнес бол бүх боломжит байдлаар л явдаг. За Монгол ганцаархан энийг хэрэгжүүлнэ гэвэл бас бүтэхгүй те. Хятад юм уу босоод өөр хоёр дахь орны харилцаг. Тэгэхээр бид бол эцсийн судалтан амжилттайгаар найзлах хэрэгтэй. Зах зээлтэйгээр найзлах хэрэгтэй. Тэгтэл Америк хаана байгаа вэ те? Тэгээ би бол Peabody-г үүсгэегүй. Peabody илүү бас Монголоос илүү Японуудаас харилцаа өндөртөө өөр зах зээл гарах болцоо нас байж болно. Тэрийг бол үүсгэхгүй. Гэхдээ илүү боломжтой хамтрагч нар нь бол эдгээр харагдаж байна л гэж. Зүгээр шуудхан харахт л бол тийм л харагдаж байна. Сонгон шалралтын нөхцөл дээр бол хоёроос доошгүй зах зээл нүүрсээ нийлүүлээ гэж байгаа тийм үү? Бүтээгдэхүүнээ гаргаа гэж. Тэгээд Японтай хамтарсан Японтай гаргах 2-9 сууганы жил гэсэн үг шүү дээ тийм. Ер нь Японы зах зээл дээр хятадын зах зээл дээр байгаа нүүрсээс илүү өдөрт кокс нүүрс нь үнэ тэргийн ч бас илүү. 2011 онд одоо MMC буюу Mongolian Mining Corporation хавцаа 10 хонгийн доллар байсан бол өнөөдөр 0.33 орчим байна л да. 33 дахин энэ 4 жилийн хугацаанд унсан байна. 11 оноос хойш өнөөдрийг хүртэл 33 дахин унсан энэ шалтгааныг сая таагт хоёр үнийн таамаг, үнийн нөхцөл байдал гэдэг тааг үзүүлсэхийг харлаад энэ хүчин зүйлстэй холбоотой байж таарна. Тэгэхээр хамгийн том хүчин зүйлс гэх юм бол мэдээж нөгөө тээвэр логистикийн асуудал, улс төрийн тогтворгүй байдал гэдгийг нэрлэх болов таа юу гэж бодож байна. Тэгэхээр энэ ордын үн гэдэг нь бол өөрө гадаад дотоод хүчин зүйлээс хамаартай. Гадаад хүчин зүйл мэдээж үн хэрэглээ тийм үү? Дотоод хүчин зүйлийн хувьд хууль ихсэн орчин. Тэгэд нөгөө ордон хөгжүүлэх дэд бүтц дээр анхаарал татлах шүү дээ. Гадаад хүчин зүйлийг бол бид нар удирдах чадахгүй. Үнийг бол бид нар удирдах чадахгүй шүү дээ. $200 болгох чадахгүй. Тэгэхээр дотоод хүчин зүйл дээр бид нар хит их талцаж одоо хоорондоо цаг хугацаа алдаж энэ ордыг одоо хувийн хөгжүүлэн, уус нь хөгжүүлнэ. Төмөр зам дээр нэхэд өргөн нарийн. Тэгээ сүулдэ одоо эдлийн сорилт зараа дуулалцаад ингээд асуудал үүсгэсэн тийм. 4 жилийн хугацаанд алдахад бид энэ ордынхаа үнэлгийг хэд дахин бууруулсан бэ гэдэг чинь энэ MMC-ийн хувьцаа харагдаад байгаа юм. Энэ ордын үнэлгээ 33 дахин 33 дахин байнас гэж байна гэсэн үг байхгүй. 33 дахин. 30 тэрбумын үнэлгээтэй орд байсан бол өнөөдөр 800 сая долларын шин ингээд тийм. Ийм хэмжээний одоо үнэлгийг алдсан гэсэн үг. Тэгэхээр бид 11 12 онд тухайн үедээ тэр нөгөө хувьчлах шийдвэр гараад тухайн үедээ төмөр замын хувийн компаниараа ажиллахтай шийдвэр гараад явцсан байсан бол тэр үедээ IPO бид нар босгосон бол хамаг их мөнгө татаад маш хурдан хугацаанд ордо хөгжүүлц бололцоо байсан гэж алдсан байна. А тэгээ өнөөдөр IPO хийгээд энийг тэгвэл яг тэр нөхцөл байдлаараа гаргая гэхээр бид нар 30 төгрөгийн үнэтэй 1 төгрөгийн үнэтэй зарж мөнгө бас болчиход байгаа байхгүй юу? Алдагдaltaй нөхцөл байдал үүссэн гэсэн үг. Тийм учраас хувийн хөвчлөө менежментийн шилжүүлж байгаа нэг зүв цаг үе явсан нөхцөл байдлыг мэдэрсэн зовлонгоо ухаарсан юм л одоо арга зам байна гэж харагдаж байгаа. Тэгээ хамгийн чухал нь энэ бол 100% одоо улсад байдаг лиценз шүү дээ тийм. Тав биднес томлон лиценз. Энийг бол түр анх удаа хувийн одоо хэвчлэн хөрөнгө оруулалтаар эрсдлийн хувийнханд дүүрүүлээд хийх гэж байна. Лиценз баялаг бол монголчуудынхаа хармаан байна л гэсэн. Таалагдахгүй бол өөр хөрөнгө оруулагчийг сонгох боломж нь бидэнд үлдэнэ гэдэг чинь сонголттой хувийг бид монголчууд үлдээж байгаа гэсэн үг л дээ. Сонголттой гэснээс таач дээр бич дээр 1072 хувьцааг эзэмшиж байгаа. Тэгээ бидний эзэмшиж байгаа энэ ордын үнэлгээ 33 дахин унсан байна. Одоо гэхдээ шийдлийн засгийн газар гарч ирээд ямар ч хэлсэн сайн сэлхийг эргүүллээ гэдэг бол их сайхан сайд хэлж байна л та. Таач бас гайгүй ийгээр харж байгаа юм байна. Одоо тэгвэл биднэрт ямар хүлээлт байх хэвчтэй вэ? Ялангуяа иргэн талаас л асуугаа тань л 1072 хувьцаа эзэмшиж байгаа. Иргэд та бид ямар хяналттай, ямар оролцоотой бас байж болох вэ?
эрслийг бол хувийн компани үрээд явах юм байна. За яг бодит амжилт дээр бол хүмүүс нэг 1072 хувьцаагаа авчих юмсан гэсэн тийм хүлээлт нь бол би бага байна гэж хэлж байна. Зүгээр яг тэн дотор ажилтан миний найз нөхөд бол энэ ухаа цааш ажиллах нь үгүй би ажилдаа байх уу гэдэг нэг чухал асуудал болоод байна. Тэгэхээр хувь эзэмшиж ашиг хүртэн гэдэг бол монголчуудын дараагийн сонирхол юм байна гэж би бодож байгаа юм. Тэгээд чи бас нэг зүйлийг уриалмаар байна. Эдийн засгийн хүнд хямралтай үед бол жишээ нь Солонгос улс тий ард иргэд нь алтан бөгжөө тайлал ингээд баялагын сан бүрдэлж улсаа крайсисаас аварчсан тий. Тэгвэл өнөөдөр нүүрсний зах зээлд гэлтгүй одоо зэсийн зах зээл төмөрийн өдрийн зах зээл ойрын 5 жил бол уналттай. Монгол улсын эдийн засгад айгүй том сорилт тавьчихсан. Энэ үед бүгдээрээ өнөөдөр 1072 хувьцаагаа авья ашиг авья гэж шахаад хөрөнгө оруулагч үргэж гаргаад бүгдээрээ хогорох уу? Аль эсвэл бүгдээ тайлж өгдөг юм аа гэхэд төсөв төвчтэй хандаад 5 жилийн дараа 10 жилийн дараа энэ хөрөнгө оруулалтад оруулж ийж үр ашиг нь хүртсэнийхаа дараа хувьцаагаа хүртэх үү гэдэг асуудлаа бас ярмаар болчихжээ гэж хэлж байна. Тийм учраас би монголчуудаа уриалахад 1072 хувьцаа ашиг авах гэж та нар бас битээ шахаарай тийм. Бид нар бол бас тэрийг өснөх хүсэхгүй байгаа шүү тийм. Аа харин зохистой хэмжээ дээр бол ашигт ажиллагаа нормал болсны дараа бол энэ бол биднэрт үр өгөөч өгөх нь тодорхой. Тэгэхээр гол засгийн газрын хилцэр үү бас баг энэ дээр л явах болов уу гэж бодож байгаа. Тэгээд энэ таван толгой гэдэг компаниас ашиг өгөх гэсэн чинь. Ингэж асуудгийн учир нь хөрөнгө оруулагч тодорч байгаа юм байна. Одоо нөгөө унтаа байдалтай байсан 4 жил байсан 1072 хувьцаа яах юм болов гэдгийг иргэд олон нийт нийт масс бол тийч харах болов гэдэг үүднээс асууж байна л да. Өнөөдөр хувьцаа нь 20% уншлаа л да. Тэгээд яагаад унссан учир шалтгааныг бас таам болоход хэцүү л юм. 11 онд бид нэр 1072 ширхэг хувьцаа нэг нь дахиад 30 төгрөгийн үнэтэйсэн бол юу чекөөсөр нэг төгрөгийн үнэтэй болгоцсон баг шүү. Тэгэхээр цааш нь бойкот хийгээд юу чекгүй ингээд гацаах юм бол энэ бүр тэг төгрөгийн ч үнэтэй болж магадгүй байхгүй. Тэгэхээр монголчууд яг өнөөдөр бид бол төсөв төвчтэй байх тий? Өнөөдрийн нэг юунаас ямар ууш гэдэг үлээ тий? Бид чинь бас их төвчтэй ард хүмүүс бодож байгаа. Тэгэхээр энийг бол Монголын ард хүмүүс төвч чадах байхаа. Тэгэхээр зөв ухаалаг гэрээ хэлцээрийг засгийн газар хөрөнгө оруулагчтай хийгээд яваасаа гэдэг нь одоо бидний хамгийн том хүлээлт. Хэрвээ ямар нэгэн байдлаар одоо ийм зах зээлийн маш таагүй нөхцөлд хөрөнгө оруулагч бид нэр тохирон төрч чадахгүйгээр гацх юм бол эндээс Монгол улс бол асар том хохирлол. Хөрөнгө оруулагч бол явахдаа мөнгө зараагүй юм чинь ярилцж байгаа бизнес болсонгүй нөгөө бизнес рүү л явна шүү дээ. За гихмичлэн 5-7 ордтой холбоотой хөрөнгө оруулагчийн хөрөнгө оруулалтын гэрээ цаашдаа бас хэрхэх вэ гэдэг дээр бид цаг тухай бүрдэн бас мэдээллийг та бүхэнд түүлж өгөхийг хичээж ажиллах болно. Ингээд бид Эрдэс байлгийн эдийн засагч Наранбаатартай ярилцаж 5-7 ордын төслийн одоо төсөл хөрөнгө оруулагчийн одоо саналыг хэлж байгаа энэ явцад манай зах зээл бас бидэнд бас ямар хүлээлт байна гэдгийг бид бас дүгнэж ярилцлаа. Агарлаан тус үзэгч та бүхэнд баярлалаа. Манай студид ажилласан Наранбаатартай баярлалаа. Антон хөтлбэйг Голын банк онцгойлон хүргэж байна. Сайн сайхны санхүүжүүлнэ. Арын бүгийн үзэгчдээ тоон хөтлбэйг хүргэж байна. 2010 оны зүгээр.